За, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Бид гурвын дараачийн vlog. Бид гурав, бид хоёр удахгүй хүрмээ гэж байгаа. 6 сарын 25-нд Монголдо очиод хүрмээ. Тэгээ Австралидаа байгаа дээрээ бид гурав хуримынхаа зургийг авах гээд бүүкэлц өнөөдөр ингээд зураг авдаг өдөр маань. Ингээд зураг авах гэж зогсож байна. Гадаа айгүй нартай халуун байна. Бид нар зурагчнаасаа түрүүлээд ирсэн байна. Хүмүүсийг. Тэгээ нөгөө нэг ийм ойр тийм пиджак энэ тэр өмсөөгүй өмссөн чи их тухгүй их хэцүү байна. Хөлс бас гоож гад тэгээд. Ойр битүү бороотой байсан те. Тий, ойр цаг агаар бороотой гээд за цуцлагдах нь яах нь вэ гэсэн чи өнөөдөр өста аймар гоё нартай өдөр байна. Тэгээ ийм цаанаасаа студи нь ийм нөгөө хоёр плаж сонгуулдаг. Тэгээ ийм плажтай байна. А студи нь цаанаасаа хоёр плаж сонгуулдаг тий. Мултарчихсан. Энэ угаасаа ингээд байн плажных нь мөр нь ингээд айгүй мөчтгөн товчлогддог юм билээ тэгээд. This looks like a wing. Алив нааш миний хөө. Бэлтийг нэг хараа л да. Битгий их хөдлөө миний хөлсчин гоц. Алив зогсч да. Зогсч да. Доогоороо пуучин пүүз өмс тий. Яа дий тий зүгээр. Чи бараг ийм пүүзтэйгээ байвал зүгээр шүү. Аа? Пүүзтэйгээ байвал зүгээр яг муухай. За. Яаж? Гоё л шүү. Я яг вэ тий? Тийм яах яах вэ? Хоёрын пүүз бараг хосолцсон шүү дээ. Би чамайг харуулах уу нааш өгдөө. Барсаа бангар юм шиг тэлээгээ мартцсан. Тэгээ одоо ингээ өмд нь шувтарч байгаа. Дандаа нэг юм жилетэг өмссөн байна. За чи цаашаа олдоо. Цаашаа жарж байна. Ийшээгээ би сүүдэрлээд байна тий. Бэлэгтэй миний аавынхаа хажууд зогсноо. Өө миний үгийн хацар нь бүр яац уруулын будаг болчихсон юм уу? Өө сая би үнссэн шүү дээ. Ээж үнсээд уруулын будаг болчихсон байна тий. Тий. За нэг ийм өдөр. Зурагчнаа ирэхээс өмнө хэсэгхэн бичлэг хийгээд авъя гэж дуу. Наашир та бэлэгтэй миний юу? Заримдаа санаа зовоод идэв шүү. Харъя да. Ваа ямар хөөрхөн. Тийм боо явах нь гоё л шүү дээ. Тийм гоё хувцас өмсөөд. За май барс. За. Чи намайг нэг жоохон эргэлж тойруулаа бичээч. За тэг. Бас хэзээ ч дахиад ийм плаж өмсгөлээ. Өмсөхгүй хальтаа гэсэн. Хурман дээрээ нэг юм дахиад хурим хийхгүй л бол. Дараа төрөлтөл өмсөх. Манай эхнэр зөв намайг бичлэгээд. Намайг бич гоё плаж. Дараа ингэж плаж өмсөхгүй л. Манай ээжийг бас бич. Гоё плаж байгаа зү. Сүртэй харагдаж байна. Гоё плаж байна. Одоо энэ эхний зураг авалт нь те эхний зураг авалт нь бид хоёр далай дээр хийхээр болсон. Хоёр дахь нь болохоор опера хаус явна. Хоёр дахь зураг нь далай биш ээ, опера хаус дээр. Тийм, тэгээ плажаа солино. А тэгээд юу? Далай дээр хийхдээ учиргүй нэг далай нь юу биш. Элстэй тийм далай эрэг бол биш. Аа. Хадтай далай. Тий, хадтай далай эрэг дээр. Элс мэлстэй дээр очих юм бол бүр заваараад бүтэхгүй. Тэгээд энэ студи чи юу юм бэлээ? Нийтдээ нэг 7 цаг зарцуулдаг гэсэн тий. Аа. Тэгээ өглөө ишгэгийн нүүр будалт нь эхэлж байгаа. Байж бэлэгтэй. Байж байгаараа миний хөө. Өглөө ишгэгийн нүүр будалт 8 цагаас эхэлсэн. Тэгээ 10 цаг хүртэл бараг нүүрэнд будсан. Тэгээд 10 хүртэл будаад бараг 10:30 гэж дууссан тий. Үс мүстэйгээ нийлээд бараг 10:40 50 дууссан шүү дээ. Ер нь бол 3 цаг нь бол битүү нүүр будалт үс засалтаа л зарцуулах юм билээ. Тэгээ 4 цаг нь болохоор яг хоёр location дээр. За энэ талаар дэлгэрэнгүй ярья гэж бодож байна. Дараа нь сүүлд нь би тэгэх үү. За. Одоо vlog ныхаа дараа яг нөгөө яагаад энэ студийг сонгосон, яг ямар шаттайгаар явагдсан тэрийг нэг дэлгэрэнгүй ярья гэж бодож байна. Одоо бол ингээд зүгээр процессыг бичиж явчих. Тэгээ. Хишгэ нөгөө нэг юу ац хөдөлж чадахгүй. Плажаа нөгөө хормоогоо доош нь тавьсан болохоор. Тэгвэл бол энэ плаж нь айгу муухай болгочих юм яг. Тэгээ ирэхээс өмнө гяс хормоогоо өргөөд авахгүй болвол нөгөө хормоог нь газраар нэг тавьсан. Өнөөдөр чи ямар бороо хууртай байх вэ гэсэн чи бороо орсонгүй бүр аймар нар гараад байна тий. Аймар гоё өдөр ш тий. За энд ээж байна. Ээж бас хар плажаа өмссөн. Би уул нь танд нөгөө нэг үс ороодог эндүү гаргаад тавьсан байгаа зү. Тэрүүгээр ороосон уу? Залгууран залгаад. Яасан халууцсан уу? Ээ халууцсан. Энэ би Барсагийн сүүлийн хэдэн жилийн Барсаг ингэж үсээ гээлдэж босгосныг хараагүй одоо л харж байна. Чи ер нь харж ирсэн юм уу? Бараг л харж байгаагүй. Харж байгаагүй. Гэтэ 10 жилдээ ингэ босгодог байсан юм зү. Тэр үедээ чи бүр аймар урт үстэй байсан шүү. Бараг чамайг ирэхэд бол бараг босгохоо больчихсон байсан байхаа юм. Awesome. Very good. Okay. You guys stay here. When it's ready, come over here. Good. We do something funny, okay? You stay here and you face grandma, okay? Okay, Barsa, you can hold her waist. Good. No, Kishi, you don't hold his way. Keep your arms. Yeah, good. You guys look at each other. Nice, keep looking. Yeah. Ready, keep two hands in the pockets. Ready? Yeah. Remember, that's a handsome pose. Okay. Good. Okay, ready? Let's do something funny, okay? You cover your eyes with your hands, like this. With your hands. Cover your eyes. Okay, you guys have a kiss, okay? One, two, three, have a kiss. Hold the kiss. Good. Very nice smile. Can I get you guys look at the water, look at the ocean. Nice. Ooh, so beautiful, mommy and daddy. Very good. 你他的那个裙子，男生的脚那边还看得到裙子，男生的左脚。Okay, I want you guys raise your chin, close your eyes, enjoy the wind. Close your eyes. Okay, guys, one, two, three, go. Two, three, go. Nice. Very good. Okay, this time I want look at different directions. Basa look that way. Look that way. Yes. Very good. And look at each other. Very good. Now look at my camera. Nice. Nice, nice. За бид хэд эхний Looks like гижтэй оч. ингээ юм ярихаар яг бэлэг зэрэг ярьдаг шүү дээ. Looks like гижэд оч looks like. Энэ нөгөө гэрийн явдаг замтай амар адилхан юм тий. Тийм ээ. Тийм. Надад бас тийг санагдлаа шүү дээ. Гэртээ явдаг зам яскан харагдав. За бид хэд эхнийхээ газар зураг авахуулчаад замдаа нэг 0 дээр зогсож хувцаа солиод үсээ нэг жоохон өөрчлөөд одоо хоёр дахь газар руугаа явж байна. Уул нь Опера Хаузын урд авахуулъя гэсэн чинь Опера Хаузын урд нь тайз засаад хашаа татчихаж. Тэгэхээр юугаа жоохон өөрчлөөд өөр газар Опера Хауз харагдахын хувьд бол харагдана. Тэгээ жоохон өөр location дээр очих гээд одоо явж гин. Уул нь бол 3 цагт дуусах ёстой. Тэгсэн чинь одоо 3 цаг болж байна. Тэгээд ямар ч байсан ингээл явж байна даа. Орсоо бай. Бэлэгт жоохон ядарсан байхаа. Миний уу явж л байна те. Тий. Smile to the camera. Barsa, one more step towards the left. Yeah. Good. You should look at your flower. Good. Yes. And let's say one, two, three. Lean towards each other, have a kiss. One, two, three. Go for a kiss on the lips. Awesome. Good. Okay. One more second. Okay, and look at my camera, both of you. Okay, have another kiss. One, two, three. Hold, hold, hold. Awesome, very good. Ready, guys? One, two, three, go. Stay there, stay, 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 stay. Do very relax and yeah, all your heads that go this way. Yes, very good. Nice. Okay. All right, guys, ready? One, two, three, go. Okay, one more time. 现在没有风，可以升高一点点。一二三。One more time. Ready? One, two, three.